За, ингээд 72 супер супер 6 супер төрлийн анх асуудал эхэлж байна. Нийтдээ 10. 10 оролцогч. За. Аярсан мэднэ гэж 9 оролцогч. За. За, ингээд нэг нэг амархан амархан асуултаа явж байгаа. Нэг хүн нэг алдах хэрэгтэй. Хоёр алдсан бол хасагдан шагнал бүтэн авдар чипс. За. Ойртон шүү. Би та нарт ойртож болохгүй шүү. За. Амарханаас эхэлье. Аль 89 гэж. 75. За, киног сайн үзсэн байна. Зөв байна. Цаашаа. Энэ рүү байна. Аль 89 өдөр. Метр 83. Одоо жоохон ахын болсон шүү. 82. Аялал 89-ний төрсөн хот. Филадельфия. За, кинонд зөндөө гарсан. Төрсөн хот. George Town. Тэр чинь их сургууль. Төрсөн хот. Виржиния. Тэр мужи. Би зүгээр дахиад нэг бодож байгаа. Мужийн хот. За, хамт юм аа. Хамт гэсэн биз дээ. Хамт гэж. Үгүй хэлжсэн үү? Уучлаарай. За, түүний сурсан ахлах сургууль. Бэтэл. Бэтэл. Сиксерт хэд жил тоглосон байсан? 10. 100-аас 200 шүү. Үгүй, тэгээд сүүлд нэг жил тоглоо. Аа, 10. Би уг тэрийг нөгөө нэг ярьчихсан байхгүй юу? За. Ална ярьсан. Бүх өдрийн тоглолтод хэдэн удаа MVP авч ирсэн бэ? 11-ээс 2. А? 100 100. 11-ээс 2. Аа. Би нэг хариулт чи ойлгосон. Зөөр хоёр гэсэн хариулт хүлээж байсан байхгүй. Толгой руу. All NBA first team гэж. All NBA first team гэж байдаг, тийм үү? Бүх NBA-гийн нэгдүгээр баг. Iverson тэр багт хэдэн удаа нэрлэгдэж байсан бэ? Вау. Би ч мэдэхгүй байна. Яг үнэндээ би бараг 10 гаруй гэж яриад байгаа шүү. Allen Iverson хэдэн удаагийн бүх удаа бай? 11. За, киноны төслийг заримдсан байна. Allen Iverson Rookie Challenge тэмцээнд MVP авч ирсэн. Хэдэн онд вэ? 1997 онд. За, ойлгомжтой шүү дээ, тийм ээ? Rookie жилийн юм чинь. Хамгийн анх хэдэн онд Allen Iverson онооны аварга болж ирсэн бэ? 2000 он. Аа, биш. 99 он. За, 99 он хамгийн анх удаа онооны аварга болж ирсэн юм шүү дээ. 2 жил дараалаж онооны аварга бас болсон шүү дээ. Хэд хэдэн онд вэ? 1 2 он. 1 2 онд. За, ойлгомжтой. Allen Iverson 3 бүлэг дугаараас өөр дугаар өмсөж ирсэн үү? 1. Хэзээ. Сүүлд Филадельфиад. Detroit. Нэг дугаар Филадельфиад өмсөх байсан. Detroit. За. Тэр чинь Detroit Pistons-ийн 3 дугаартай хэнийх нь мөнх болсон байлаа? Rodney Stuckey. Stuckey байлуу. Тэгээд өгөөгүй дээ цааш өмсөлөө. Тийм байсан. Тийм асуудал байсан шүү. За. Жоохон хэцүү асуулт. Одоо ч хүмүүсийг бүдрэх бол би асуулт бол. Хамгийн анх олон улсын тэмцээнд орж медаль авч ирсэн. Хэдэн онд? 5. Яаж мэдэж? 95 он Фукуока оюутны универсиад. Тэнд орж алтан медаль авч ирсэн. FIBA Americas-ын аваргыг бас авч ирсэн Аллен Айверсон. Хэдэн онд вэ? FIBA Americas. Америк тивийн аварга шалгаруулах тэмцээнд алтан медаль авч ирсэн Айверсон. Хэдэн онд вэ? Нэр дээр заагаа. 5 4 3 2 95. Үгүй, тэг гүзээлзсэн юм. Эмбийд ирснээс хойш шүдээ яаж утсан? Ойртон шүү. За, нэг алдсан. Хаашаа? 2 3 7 7. 7. Үгүй. 1998. Үгүй. 97 он. Үгүй дээ. Чи хэд хэд болчихоо? Бүгд нэг алдчихваа. Ой, чи хоёр алдсан. За, хэдэн хүн үлдсэн бэ? Долоон хүн үлдсэн байна. Дуусгалаа биш. Аллен Айверсон бөмбөг таслалтын лидер хэд удаа болж байсан бэ? Анхаа яа. 3 зөв байна. Бөмбөг таслалтын лидерийг зөвхөн 3 бололцоо зогсоогүй 3 жил дараалсан хэдээс хэдэн оны хооронд вэ? 2001-ээс Аха. 2003. Тоош хэцүү биш үү? Нэгээс эхэлж 2 3 байл. Зөв, зөв, зөв. Жоохон хэцүү биш. За, энийг ер нь бол бас хэлэх ёстой л доо NBA-ийн Айверсын хувьд бол NBA тоглосон карьердээ Аллен Айверсон хэдэн оноо уламжладаг вэ? 26.7. Бай. Сайн биш үү? Одоо хэцүү л шүү дээ. Хэдэн ассистийг уламжладаг вэ NBA карьердээ? 11. Тий. Крис Пол биш шүү дээ. 40 удаа шидчихээд л яаж 10 ассист дэмжих биш байна. За, хоёр болцсон уу? Болцсон уу? За, 6. Чамайг дээвэр харж байна. Өндөр юм бэ. Олимпийн наадмын ямар медальтай? Биш. Хүрэл медальтай шүү дээ. Хүрэл медалаа хэдэн оны олимпиар авч ирсэн бэ? 2004 онд. Афины олимпиад 4 он. Тэр бол бас жоохон хэцүү тий. Харамсалтай. Тим Данкан байж байлаа. Винс Картер амар байсан шүү дээ. Аллен Айверсон хэдээс хэдэн оны хооронд Денверт тоглож байсан? 2006-аас 8. Зөв байна. Асуулт арай ч болчих. За, Аллен Айверсон NBA-ийн хоёрдугаар багт хэдэн удаа нэрлэгдэж байсан бэ? 5. Биш байна. 3. Аллен Айверсон Georgetown их сургуульд хэдэн улирал тоглосон бэ? 2. Хоёр улирал. Аллен Айверсны ээжийн нэр. 5 4 3 2 бууд нэг. Дулмаа. Хоёр болцсон уу? За, дөрөв үлдлээ. Ээж нэр. Энэ. Эн Айверсон. Аллен Айверсон хөлбөмбөг сагсанд дуртай мэдээж. Түүний дуртай гурав дахь спорт юу? За, ярьдаг да. 5 4 3 2 1. Хөлбөмбөг биш байна. Аллен Айверсон хоёр спорт дуртай. Өөрөө мэргэжлээр явах гэж байсан хөлбөмбөг сагс хоёр байдаг шүү дээ. Гурав дахь спортоор юу сайн байсан, сагснаас илүү дуртай байсан тэр спорт юу вэ? 3 биш 5 4 3 2 1. Би залгሽ шүү дээ. Мөн байна. 56 26 байсан. Ямар аймар. Энэ тэр хүмүүс байсан. Тэр Sixers хэд байсан яг үнэндээ мэдэхгүй биш. Дундчилсан оноо нь хэд вэ? 26. 26.7. Асуусан шүү дээ. Асуусан шүү дээ. Асуугаа. Биш. Тэр улирал. А, улиралтай юм уу? Улиралд нь дундчилсан оноо гэсэн үг чинь. Тэр улирал. 8 лөө. Аа, сая баримт кинонд гарсан чинь. Аа, сая баримт киноны алдаа гарсан шүү дээ. Яг тэр жилдээ бол Айверсон 31.1 оноо дундчилсан шүү дээ. NBA хасан жилдээ. Тэнгүүт нөгөө тэрийг кинод хольчихгүй хоёр жилийг нэг тийм асуудал. Тэгэхээр чиний зүгээр чи сая 3 сарын киногоор явчихлаа тий. Сэргэлээ. Аа, хэвээ байхгүй. За. Одоо тэгвэл хувийн амьдрал руу орно. Хувийн амьдрал шиг байна. Жинхэнэ бүлэг. Аа, за бич. Энэ бас гоё жинхэнэ фэнүүд мэдэх байх тий. Мэдэх ёстой шүү. Аллен Айверсон NBA-ийн хөгжлийн нэг тоон саналыг авч ирсэн. Сүүлд баг голууд дээр ямар багаас авсан бэ? Даллас. Даллас гэдэг нэртэй хөгжлийн лигийн баг байхгүй. Гэхдээ муж нэг муж. Даллас хот байдаг муж. Texas. Техас, Техасын багаас авч ирсэн. Техас, Texas Legends. Ямар баг? За, Аллен Айверсны хамгийн их оноо нэг тоглолт авч ирсэн. 60 он. Зөв. Ямар баг Ямар багийн эсрэг? Ямар баг эсрэг авч ирсэн? Оклахома Magic. Зөв. Зөв. Аллен Айверсны рэп альбом гэж альбом гарч ирсэн шүү дээ. Тийм ээ? Рэп альбом, хип хоп альбом цомог гаргасан. Цомгийнх нь. Дээр. Биш. Өөр. Анхны single юу? Single. Нэг дууных 40 гэж ба. Айгуу хольсон. За. Тань байна уу? Хойд эцгийнх нэр. Хойд эцгийн. Хойд эцгийн. Сая кинонд гарсан шүү дээ. Аа. Нөгөө юу юу? Аа. Мэдэхгүй юу? Хоёр болцсон уу? За, гэхдээ энэ хоёр хариулчихгүй чи бас бай анги үлдэх гэсэн үг шүү дээ. Манайш мэдэхгүй юу? За, энэ чинь зөв хариулвал аваад авлаа. Биш байгаа. Хойд эцэг шүү дээ, тийм ээ. Хойд эцгийнх нэр билүү? Бүр. Хойд эцэг шүү дээ. Хойд эцэг шүү дээ. Төрсөн эцэг нь биш. Хойд эцэг нь. Шоронд ордог эцэг нь. Шоронд ороод гарч ирээ. За, гурав. Дахиад хэн бэ? Тийм үү. Марта Пен. Би одоо юм болно. Тийм. Тэгэхээр наа хоёр болно гэж чинь. Бас чи хариулчихдаг учраас Гурвуулаа чи чадсан бол шууд аваа. Одоо буцаад дараа. За, дахиад. Дараа дараа. За. Тэгээд яг нөгөө Хоёр хэдэн дүүтэй? Хэдэн дүүтэй? Хэдэн дүүтэй? Хоёр. Аа, зөв байна. Сая кинонд нэг охин дүр гэж гардаг тийм нөгөө дотор Хоёр охин. Тэгээд тэр үед бас нэг жоохон дүр байсан шүү дээ. Үгүй яг. Фрэнч Лиша гэх. За, нэрийг асуу. За, аль Айверсны эсрэг сая энэ кинонд гараагүй нэг юм байдаг. Аллен Айверсны тоглож байгаа тэр шүүгчид түүний эсрэг албаар худлаа өгдөг гэсэн. Сүүлд энэ нэг хэрэгээр батлагдсан. Тэр шүүгчийн нэр юм. Арай л чанга. Тэр бүгдээр бүдрэх юм байна. Жокер биш. Одоо тэр шүүгч ажиллахгүй. Шорт хүртэл орсон нэрээс болоод өөрөө дараа нь номдоо хүртэл хэлсэн. Бид нар Аллен Айверсны эсрэг бид нар бүр албаар шүүгч. Айверс бид нар алдаа хүлээн гүйцэтгэл бүрэлсэн. Асуулт нь юу гэдэг? Шүүгч юм. Ямар шүүгч? Тэр шүүгч. Яг Айверсны эсрэг албаар худлаа хүлээн гэсэн. Тэгээ дээрээс нь худлаа шүү. Америкт дотор шүүгэлтийн булхайгаар ном бичсэнгүй шүү дээ. Тийм доног шүү дээ. Тийм доног гэдэг шүү. За боо дахиад гурав. Салдгүй гурав бэ. Тэр чинь бүр шүү дээ, Америкт бүр аймар юм болсон байхгүй юу байсан. Тэгээд чинь бүр маш том хэрэг үүссэн. Би хойно тий. Яагаад А? Яагаад алдаа Яагаад гэхээр Айверсон орон аваад ирэхлээр шүүгч нар нь өөрсдийг нь хожих ёстой баг нь хожигдох гээд байгаа байхгүй. Ойлгож байна. Тэр чинь мөнгө тавьсан байгаа цаанаараа. Тэр баг нь хожих юм бол шүүгч нар мөнгө авдаг. Тэгвэл Айверсон гарлаа байхгүй ганцаараа. Тэгээ Айверсон албаар алдаа хүлээхгүй. Хамгийн тод жишээ нь Utah Jazz эсрэгээс тоглож тэр Мемет Окур. Нөгөө турк тоглогч Айверсон бүр аймар алдаа хүлээв. Тэрнээс эхлээд жоохон асуудал үүсч эхэлсэн байхгүй. Айверсон байнга хэлдэг шүүгч нар тийж л байдаггүй гэсэн өөрөө чөлөө суугаад л гэсэн. Одоо үед бол та нар боддоо бүр боо юм болсон. За, Аллен Айверсон 2005-аас 2006 оны хооронд хамгийн их оноогоор дуудчихсан. Нэг үйл. Одоо оноос. 35. Биш бай. 47. Биш бай. Улирлын тоглогч шүү дээ. Улирлын тоглогч шүү дээ. Энийг хариулвал энэ бол бүхэл тоогоос. 33. За, 33 оноо тоглож байсан Аллен Айверсон хамгийн дээд хариулт. Хэн билээ? Билгүүн. Билгүүн. Яа. За, тэгээ Айверсон гэх юм бол хамгийн түрүүний хугацаанаас тэр их бас гэж бодож байна. Билгүүн өнөөдөр манай бүгд ямар сэтгэл өрөв? Үнэхээр тэгээд юу practice гэдгийг тэгээд юу Jordan хурд тэр хурд хийсэн. Тийм мэт. За, юу ер нь анх хэзээнээс Айверсон гэсэн чи юу? 4-5 онд. 4-5 онд. Хятад тоглоо. Юу тэгэхээр үгүй юу зураг сэтгүүл ах нар яа гэсэн хамт сууж байгаа. Чамайг хятад Айверсон очоогүй юу? Чамаас хоёр зүйл байсан шүү дээ. Яасан. За, ингээ бүгдээрээ бэлэн хангалттай бүгд баяр хүргэе. Үнэхээр сайн бэлтгэлтэй байлаа. Яахаа. Магадгүй миний үр бидний үр гэж байна. Би бас өөрөө бид бас зөндөө оруулсан шүү дээ. За, тэгээд шагналыг аваад ирээ. За. Уучлаа. Бас л гарч ирсэн. Юу чи өөр авч. За.. Баяр хүргэе.